Энэ эдийн засгийн хэлэлцээрийн тухай бид нар бас өнгөрсөн 7 хоногоос нэлээ ярьлаа. Би энэ ажлын хэсэгт суугаа хүмүүстээ ч гэсэн одоо саналаа бол хэлээд яваад байгаа. Өчигдөр Монгол Ардын намын бүлгийн хурлын дараа мэдээлэл хийхдээ хүнс хөдөө аж ахуйн сайд Энхбаяр сайд бол маш хариуцлагагүй мэдээлэл хийж байна. Тэр юу гэхээр би энэ өмнө нь бол өмнөх 7 хоногт дурдсан энэ тамхин бүтээгдэхүүн тамхи гайлын татвараас 30% чөлөөлчихөөд байгаа. Тэгээ одоо хэлээд байгаа тий. Та хэд эдийн засгаа харж л байгаа. Гэтэ энэ тамхинаас шалтгаалсан хавдрын өвчлөл чинь одоо нийт нас барж байгаа хүн амын 17%-ийг эзэлж байна. Жилд бүр 4300 хүн энээс болж нас барж байна. Тамхины хэрэглээнээс шалтгаалсан эдийн засгийн алдагдал чинь 801 тэрбум буюу манай дотоодын нийт бүтээгдэхүүний 2.1% гэж байна. Ийм их зардалтай эрүүл мэндийн зардалтай асуудал. Тэгээд энэ бүхнийгээ импортын одоо тамхинаас хамааралтай энэ зах зээлээ яагаад хамгаалахгүй тамхин бүтээгдэхүүний энэ одоо таван улсаас нийт одоо манай импортын зах зээлийн 35% нь орж ирдэг. Гайлын татварын 30% тэгэлчээд байна вэ? Тэгээ онцгой татвараа нэмчихнэ гэдэг байгаа юм. Энэ боломжгүй. Та бүхэн бид сангийн сайдтай ч гэсэн сангийн яамныхтай ярьсан. Таван улсаас орж ирж байгаа тамхин дээр 10 төгрөг, нөгөөдүүл дээр нь 7 төгрөг байя гэдэг онцгой татварыг ялгамжтай тавьж болохгүй шүү дээ. Тэгээ энэ асуудлаа ингээд цэгцлээд ороод ирээч гэдэг удаа дараа хэлж байгаа. Тэгэхээр энэ тамхиа дахиад энийгээ одоо хасах тал дээр хүнс хөдөө аж ахуйн яам, эдийн засгийн яам гол оройлон ажиллаж байгаа те negotiation хийж байгаа. Энийг дахиад нэг яриад энийг хасах боломж байна уу? Хасахгүй бол энийг би дэмжих боломжгүй гэдгээ бол хэлж байгаа. Энэ дээр дахиад negotiation хийгээд тэр олон улсын Монгол улсын нэгдэн орсон гэрээ конвенцээ бариад хасах боломж байгаа үгүй юу гэдэг дээр та бүхэн нэг тодорхой хариу хэлээд хийчээ. Энэ хэлэлцээрээс хасах бараа бүтээгдэхүүнийхээ жагсаалтыг бид нар нөгөө хүнс хөдөө аж ахуйн яам мөн одоо аж үйлдвэрийн танхим гээд хэрэглэгч, үйлдвэрлэгч талаасаа саналаа авдаг. Яг авсан саналынхаа дагуу асуудлаа тавьсан. Номинчимэг гишүүнтэй бол санал нэг байгаа. Тамхин дээрээ бид нар илүү татвар авах хэрэгтэй. Тийм учраас бол нэгдсэн байдлаар тамхины онцгой албан татварыг нэмэгдүүлнэ гэсэн ийм л одоо ойлголттой байна. А бидний зүгээс тамхиа жагсаалтаас хасъя гэдэг саналыг бол хөрвүүлсэн. Зүгээр одоо бодит байдал дээр бол энэ жил Евразийн эдийн засгийн холбоо Казахстан улс тэргүүлж байгаа. Тэгээ Казахстан улс Монголтой хийж байгаа худалдаан дотор тамхи нь бараг их өндөр хувийг эзэлдэг юм байна. Тийм учраас бол аль ч улс нь одоо бид энэ зах зээл рүү бараагаа заръя гэж тэмүүлж байгаатай яг адилхан утгаар аль ч улс нь өөрийнхөө зарж чадах бараагаа хамгаалаад ингээд хамгаалаад байгаа. Энийг одоо аль нэг таван улсаас аль нэгийг сугалаад хэлэлцээр хийх боломжгүй. Яг бүгдээрээ тэнцвэн эрхтэй байдаг хэлэлцээрт орж байгаа улсууд. Тийм учраас бол яг энэ саналыг бол авахгүй байгаа. Бид бол тавьж байгаа. Өнөөдөр эдийн засгийн байнгын хороогоор тамхиг энэ жагсаалтаас хас гэдэг зөвлөмж гарах юм бол бид нар бас цаашаагаа энэ хэлэлцээрээ ийм зөвлөмж гарлаа. Тийм учраас бол энэ жагсаалтаас хасъя гэдэг энэ байдлаар асуудлаа дахиад тавиад явнаа. За тэгээд энэ нийтийн эрүүл мэндийн онцгой татвартай бүтээгдэхүүнийг ерөнхийдөө олон улсын гэрээ хэлэлцээр энэ тарифыг бууруулах тал дээр битгий авч үзээч гэдэг энэ тамхины суурь конвенцэд бид нар нэгдээд орчихсон. Бид нар үүрэгтэй энэ конвенцийг хэрэгжүүлэх үүрэгтэй. Тэгээ анхнаасаа энэ хэлэлцээрийг бас би эдийн засгийн хөгжлийн яамныханд хэлмээр байгаа. Хүнс хөдөө аж ахуйн яамных нь болохоор бид нар нэг дотоодын бүтээгдэхүүнээ хамгаална гэж өгцөн гээд импорт импортоо бодсон ч юм уу үгүй ч юм уу. Аа тэгээ гадаад хэргийн яам дээр энэ олон гэрээ конвенцийн хэрэгжилтийн асуудал явж байдаг. Тэд нартай листээ үзүүлэхгүй. Тэгээ ингээд нөгөө бодлогын түвшинд уялдаа холбоотой ажиллахгүй байхаар зөвхөн хэдэн бараа үйлчилгээний тариф, хязгаарлалт, квот дээр төвлөрөөд бусад том юмаа ерөөсөө та бүхэн бас хараагүй шүү. Тэгэхээр энэ дээр эдийн засгийн байнгын хорооноос бас зөвлөмж гаргаасай гэж бодож байна. Бид нар энэ тамхины гайлын 30% татварыг гайлын татваргүй болгоно гэж нэг улсын шахалтаар энэ гэрээнд оруулж болохгүй. 3 жилийн түр хэлэлцээр гэж байгаа боловч та бүхэн сая сонсож байна. Тамхины хэрэглээнээс шалтгаалсан манай эдийн засгийн алдагдал бол 801 тэрбум гэж. Тэгээ нийтийн эрүүл мэндийг хамгаалах гэдэг чиглэлээр энэ тал дээр бүгдээрэнгийн тооцоолоо хийгээд тамхи таталтаа бууруулах энэ онцгой албан татварын тооцоол сангийн яам хийгээ явж байтал одоо ингээд зах зээлийн 35% дээр нь ялгаатай татварын бодлого ороод ирэх юм бол энэ өөрөө зах зээлд одоо импортлогчдын хувьд ч гэсэн тэгш бус байдал, дараа нь энэ дээр Монгол улс ч гэсэн нийтийн эрүүл мэндийг хамгаалах татварын бодлогоо хэрэгжүүлэхэд ч гэсэн учир дутагдaltaй ийм зүйл болох гээд байна. Тэгэхээр энэ дээр эдийн засгийн байнгын хорооноос энэ зөвлөмжийг бас заавал гаргаж өгөөч гэж хүсэж байна.